За энэ бодлогонд хувь хэмжээ суурийг тодорхойлоо гэж өгсөн байна. Тэгэхээр 25% нь 150 байх ямар тоо байх вэ гэж биднес асуусан байна. Үүнийг аал гэгвэл гэхдээ энэ жахаан төвхтэй юмаа. Үүнийг аал гэж хэлээгүч гэсэн би ихлээд энэ асуултанд хариулахыг хүсэж байна. За тэгэхээр ихлээд энэ асуултанд хариулъя. Тэгээд дараа нь хувь хэмжээ суур гэсэн ойлголтын талаар авч үзье. Эдгээр нь зүгээр л нэршил За тэгэхээр ямар тооны 25% нь 150 байх вэ гэсэн байна. Өөрөөр хэлгийн бол 150 нь ямар нэг тооны 25% болдгийг байна. За тэгэхээр бүгдээрээ тэр уг тоогоо x гэж тэмдэглэе. За тэгэхээр 150 нь түүний 25% болно. Бид үүнийг олох хэрэгтэй гэсэн. Тэгвэл ямар тооны 25% нь 150 байдаг вэ? түүний x гэж тэмдэглэсэн байгаа тийм үү? За x гээд түүний 25% гэдэг нь x-ийг 25 хуваар үржүүлэх. Энэ нь түүний 25% гэсэн үг. Тэгэхээр 25% буюу юувэ гэхээр 0.25-аар үржүүлнэ. Тэгэхээр x-ийг үржих нь x-ийг үржих нь 0.25. Энэ хоёр нь тэнцүү ойлголт гэсэн үг. x-ийн 25% буюу 0.25-аар үржүүлснээр 150 гэж өгөгдсөн байна. Тэгэхээр энэ нь 150-аа тэнцэнэ. 150 нь энэ тооны 25%. Тэгэхээр x-ийн хувьд энэ тэгшитгэлийг бүгдээрээ бодъё. За эндээс эхэлье. Миний юу хийх хэрэгтэй байгааг та ойлгож авах 0.25-ыг үржих нь ямар нэг тоо тэнцүү 150. За үүнийг бод 2 арга байна. Тэгштгэлийн 2 талыг 0.25-т хувааж бодож болно. Эсвэл 4 ширхийг 4-ийн 1 нь 1 болдог гэдгийг тооцох юм бол тэгштгэлийн 2 талыг 4-өөр үржүүлсэн ч болно. За аль жаргаар нь бодчихвол нь. Ерөөсөө л энгийн алгоритм таацал л хийх бодлого байна. За би 2 талыг нь 0.25-т хуваая. За тэгвэл энэ ч x үлт нь харин баруун талд нь 150-ыг хуваах нь 0.25. За энэ аргаар бодох нь бидэнд 10-тын бутархайг хуваах үйлдлийг давтах тасгал болно. За бүгдээрээ бодъё үзье. 150-ыг хуваах нь 0.25. Бид үүнийг өмнө хийжсэн тийм үү? Тэгэхээр тааг 10-тын бутархайг хуваахта 10-тын бутархайг бүхэл тоо болтол нь хуваагч хуваагддаг хоёрыг ижил тоогоор үржүүлдэг өөрөөр хэлэх юм бол хүр төр хуайрыг ижил тоогоор үржүүлнэ гэсэн үг. Иймд энэ 15000 болно. За 0.25-ыг 100-аар үржүүлэх юм бол таслал 2 оронор хойшлно. За ингэж 150-ыг мөн 100-аар үржүүлэх юм бол 15000 болно. Баруун тишээ 2 орон шилжиж гин. Тэгэхээр таслал энэ ч юм. 150-ыг 0.25-т хуваах нь 15000-ыг 25-т хуваахтай адилхан байх нь. За энэ үйлдлийг маш хурдан хий. 25 нь 15 дотор нэг ч удаа багтахгүй. Харин 150д хэдэн удаа багтах вэ? Тэгэхээр 6 удаа. Хэрэв 4-өөр үржвэл 100, тэгэхээр 6-аар үржвэл 150. 25-ыг үржих нь 6. За тасралт энд байгаа. 6-аар үржих нь 15 тэнцүү 150. За хас. Тэгэхээр үлдэгдэл гарахгүй. За тэг доошо бууна. 25-ыг тэгээр үржээд тэг, тгийг үржих нь 25 тэнцүүтик. За хасъя. Үлдэгдэлгүй. За сүлийн тэг тоошо бууна. 25-ыг тэгээр үржүүлтийг, тгийг үржих нь 25 тэнцүүтик. Хасъя. За ингэад үлдэгдэлгүй. 150-ыг 0.25-д хуваал 600 гарах юм байна. За мөн чи энэ тэгшдлийг чежэр бодсонч болно. Я өрний аргаар нь авч үзэх юм бол 0.25x тэнцүү 150 тэгшдгэлийн 2 талыг дөрвөр үржүүлнэ. Дөрвийг үржих нь 0.25 гэдг нь дөрвийг үржих нь 4-ийн 1 гэсэн. Энэ нь нэг бүхэл болно. 4-ийг 150-аар үржвэл 600 болно. За, юу нь бол аль жаргаар нь бодчихвол нь аялхаа харуу гарч байгааз тийм ээ. За, тэгэхээр ямар нэг тооны 25% нь 150 болно гэдг нь 150 нь уг тооны 4-ийн 1 болно гэсэн. Эн нь уг танаас 4 дахин баг. Тэгэхээр 150 бол 600-ийн 4-ийн 1 байх нь вэ? За, одоо бүгд эрэх асуултанд хариулъя. Хувийг тодорхойл гэж байна. 35%. За, энэ бол хувь. Энэ бодлогын хэмжээ болон сорь. За, тэгэхээр хэмжээ гэж хэмжээ гэдэг маань сорийн сорийн 35%-ийг хэлнэ. Химжээ гэдэг нь суйрыг хуваар уржүүлсэн гэтэнцүү. За суйрыг ногооноор тэмдэглэе. Суур гэдэг бол ховыг олж буй та. Химжэ энэ ховыг тоогоор илэрхийлсэн юм. Ховь нь тэгэхээр энэ ч 25% гэж өгөгдсөн. Энэ бол ховь. Суур нь x буюу 600 би дөөнийг алсан байгаа хэмжээ нь 150. Энэ бол хэмжээ. Хэмжээ нь 150. За 150 бол суур болох 600-ийн 25%. Тэгвэл хамгийн гол нь энэ бодлогыг хэрхэн бадах вэ? За эдгээр өгнүүд энэ нь зүгээр л тодорхойлолт гэтийг та мэдчихвэ.